Төрийн үйлчтэй Улаанбаатар хотод 21 цаг 11 минут усан байна. Бид ээж хэлцүүлгийн үйлчтэй хөрөхөд бэлэн болоод байгаа. За өдггүй олон үемхтэчүүдийн эрхийг хамгалах өдөр болж байгаа тул холбогдуулan. За өнөөдрийн сэдв бол нийгэм ба эмхтэжүүд тулгомцэн асуудлууд гэсэн сэдвээр өнөөдрийнхөө зочдыг хурсан байгаа. За ингээд студид ирсэн зочдоо танилцуулъя. За соёон гүйцэтгэл төлөвийн үзэгэн байгууллагч соёон гүйцэтгэл нар клубын тэргүүн Хишигсүрэн. За нийгмийн ард Монголын эмхтэжүүд төлөвийн дэд үргэлэгч Монголын эмхтэжүүд тө За Монгол улсын их сургуулийн хойлч том сургуулийн багш, Монгол улсын их сургуулийн ахмад багш ажилтны нэгдсэн холбооны тэргүүн, хойлч өмгөөлөгч явдсан тулам. За Монголын суу ухааны академийн ерөнхийлөгч Батгтгэр нар ирсэн байгаа. За та бүхэнд энэ үеч юм дэхөргөө. За нэвтрүүлгээ эхлэхээс өмнө манай сурвалжлагч сэтгүүлчдийн бэлтгэсэн 1 минутын нэг богинохон сурвалжугаа энийг үзчэд өнөөдрийнхөө хэлцүүлэгт орё. Монгол улсад шийдвэр гаргах төвшөндөх эмгэгтэйчүүдийн оролцооны талаарх олон нийтийн төсөөллийг тодорхойлох судалгааны дүнг доктор Түмэн Дэлгэр танилцууллаа. Санал асуулгад 18-82 насны 1600 хүн оролцсон байна. Мөн дэлхийн мэдээлэгчийн яриалалд улс төрийн хүрээнийхэн боיו, улсын хурлын гишүүн, сайд, нийслэлийн орон нутгийн удирдлаг, улс төрийн намын дарга, орлогч, ерөхийн нарийн бичгийн дарга, бизнес эрхлэгчийн төлөөлөл 200 гаруй хүн оролцноороо онцлогтой юм а. Тэгвэл эмгтээ хүүнийг манлайлагч гэдэг судалгаанд оролцсон 5 хүний 1 нь эрэгтэй хүний хувьд 10 хүний 1 нь итгэхгүй байна гэж хариулжээ. Харин удирдах албан тушаалд эрэглэх манлайлагч болох тухайд эмгтээ хүнд үл итгэх хандлага судалгаанд оролцогчдийн 20 орчим хувьд нь ажиглагдж байсан байна. Тухайлбал 92% нь эрэгтэйг 81.7% нь эмэгтэйг манлайлагч гэдэгт итгэж байна. Эмгэгтэйчүүдээг удирдах ажилтан болж чадахгүй гэж хариулсан оролцогчид эрэгтэйчүүдийн үнэн утсан оролцогчдоос хоёр дахин их байгаа юм аа. Кейс харвал нэгэн байгууллахад зэрэг ажилд орсон эрэгтэй эмэгтэй ажилтанаас 5 жилийн дараа хилцээний дараа гар хинээг нь ажиллаж чадan гэж бодож байнавэ гэхэд 92.8% нь эрэгтэй ажилтанд 83.3% нь эмэгтэй ажилтанд итгэлгүй байгаагаа илэрхийлжээ. За тэгэхээр хилцүүлэх юм байна үндсэн асуултыг би саяны сууч өдөр сурвалжаас авьж гэж бодж байна л да. Имхтээчүүдийн нэг нь манлайлах үүрэг оролцоо гэж. Одоо саяны сүүлийн судалгаан дээр гэхэд хоёр хилцсэн хүн ажилд орлоо гэхэд 5 жилийн дараа хин хилцсэн дараг болохгүй гэхэлэр ихтэнд 92% та яваад байна л та. Тэгээ имхтээнь ягаад хойно өрхөгдөд вэ гэдэг дэр та бүхэн ямар үндсүүдийг гаргаж байна. Миний бодлоор бол имхтээ хүнд нөө өрхгéré авч явах гэдэг нь том ажил байдаг учраас но амбиц хөөх асуудал нь жоохон өрхөцдөг байх гэж бодож байгаа. За тэгээ хэч ихсүрэн их чаас эхлэв яач тээ. За юуны өмнө хүн амын 51% -ыг бүрдүүлж, Монголын сая 200 мянган хүүхдийг сүн хүмүүжүүлж, Монголын боловсруулалтын салбарын 80 гаруй хувийд ажиллаж, Монголын үйлдвэрлэлийн салбарын 80% -ыг нуруунд дээрэ үрж, манай их орныг тэр чихт нь авж яваа эмгтээчүүд тээ удахгүй болох гэж байгаа. Даян дэлхийд нэг хэн өдөр тэмдэглэлдэг эмгтээчүүдийн олон улсын эрхийг хамгаалах өдөр Монголд бол даруухан гертээ суугаад үйж болохгүй босод тагаа нийлч тод дуурах энэ сайхан мартын намны мэндийг хүргье яа. Сая бол харлаа энэ бол өнөөдрийн өдөр тутмын сонинуудын гол материал бол харагдаж байна. Тэгэхээр нөхцөл байдал өнөөдөр ямар уяага уяа гэдгийг сүүлийн 30 жилээр ааж үцэх юм бол Монголын түүхэнд байгаагүйгээр манай нийгэм эмгэгтэйчүүдтэй шөрөө хандсан 30 жил боллоо. Өнөөдрийн үйл явдлыг сухсгаан харахад зүгээр л нэг одоо нялх балчрахын зүгээр Монгол иргэн бол бараг 30 хүртлээ зарим тохиолдолд ээж аавахд төгөр эргэртэй амьдрэдэг гэж тооцвол нялхаараа шахууныг охин одоо алдаа гаргаж байна шүү дээ ямар нэгэн байдлаар одоо ууй тенгийнхэнтэйг үйл ойлголцсон тэгэхэд энэ хүүхэд рүү чичижгаа дайржгаа сургууль соёлоос нь хөөжгаа энэ бол дэлхийн хаанч байхгүй аим шигт үйл явдал ягаад гэвэл хүн алдаж болно эндэж болно хэрвээ эргэтэй хүүхэд байсан бол хэрвээ иргэн байсан бол монголчууд улаас ингэж арай ширмт ойроо хандхгүй байсан баха. Бүхэл бүтэн сургуулиараа мэдгэдэлж шөөж байгаа энтер бол нэг талас нь харахад сургуулийнхаа нэр хүндийг авч гаргэч, гаргах гарах гэж байгаа юм шив боловч нөгөө талар цаашид 51% бүрдүүлсээр байх хүн амын одоо илүү хөлсөнг одоо байдлыг авч явсаар байх нэмэгтэйчүүд өгтүүд бол айцыг төрүүлж гээна. Тэгэхээр энэ хөвгт рүү чичилж байгаа нөхцөл байдлаас харахад Монголчууд бол 30 жил ингэж явсаар байгаад эцсийн эцэст ер нь эмхтэйчүүдээ бол баг эрчүүдээсээ илүү амьдралаа аваад явцдаг ачааллыг даваад гарчдаг ер нь яасан ч яадгийн гэдэг ийм бүтвүлэх хамтлаг руу орч. Энэ бол байж болохгүй асуудал. Энэ бол дайны дэлхий хаанч байхгүй асуудал. Энэ бол одоо ардчилсан тогтолцоотой улс орнд бол бүр хэзээ ч байхгүй асуудал. Зүгээр нэг алдаа дээр нь дөрөөлөөд одоо тал талаас нь барьж итгчихэе байдлыг бол миний хувьд соён гээгэр үлхийн үйл хэрэгийг бас 10 гаруй жилийн авж авж байгаа гэвэл энэ бол одоо арай дэндүү байна а имхтэйчүүд бас ингэж болохгүй гэж хэлж чан тэгэхээр ер нь бол би ганцхан юм хэлээ удаа ярихгүй Монгол улсын ерөнхийдөө 2011 оны 12 сарын 28-нд тухайн үеийн засгийн газраас энэ Монгол улсын төрийн галыг одрах тухай зарлиг гаргачихсан тэгэдэ энэнд бол баг 360 сая төгрөгийн за тухайн үед бол ардсан засаг нам засаг үржсэн тэгэдэ 360 сая төгрөгөөр энэ ёслыг хийж одоо төрийн ордын гадаа байга гэр дотор ард байга гэр дотор Монгол төрийн тулганы гал одрах ёслыг хийгээд бүр жоромлаад нэг ч юмхтэй үнийг оруулж болохгүй. Эмхтэй үнийг тулганаас дэж нь гаргаж болохгүй. Тэгээд тухайн үед бол энэ сангийн сэд байсан Портуна тэр тулганы галыг асааж тэгээд одоо энэ 360 сая төгрөгөөр энэ ёслыг хийхэд нэг цүн үндснээр байгуулаг улаан гэрлийн асас. Энэ ота дэндүү бүдүүлэг юм ийм төр засгнь хийж байна. Яагад <y�gaad> эмгхтөө үнийг та нар ингэж үзчихээн би. Яагад <y�gaad> эмгхтээ болсныхын төлөө баах ерөнхийлөх ерөнхийсад хурлын дарга нар нь ороод тэр одоо ганц эр хөөснөөс бүрдсэн уулс юм шиг тулгыны галыг бадрааж байгаа юм бэ гэд тэгэхээр энэндэр бол үнцэн үеийн цэцэд бас нийгмийн зүтгэлтэн занаа бол өргөдөл гаргасан. Өргөдөл гаргаад эмгхтэйчүүд ерхийг ноцтой зурчлөө. Үнцэн үеийн цэц ус Монголд ч аваад толгой дээр эмгхтөө хүн гардаг юм байна. Тэр уламжиллаа бодоод үцхэх юм бол энэ зүв бэ нэгсэн хариулт өгсөн. Тэгэхээр энэ бол одоо байж болохгүй өнөөдөр энэ эмгэгтэйчүүд бол тэндүү дорд үзэж, өөрсдийнхөө хамаг амдэрлийг авч явжгаа төрүүний миний тоо баримтаас авахд эх орно. Эх орно нуруу дээр нь торхон биен дээр нь өөрүүлчэд ингэж хандаж байгаа байдлаар бид хатууд цэвэрх цаг болсон гэж миний хувьд үзэж байна. За ойлголоо. Тэгэхээр эмгэгтэйчүүд бол яг саяны хишигсүрэн тэрүүний хилж байгаа шиг эмгэгтэйчүүд одоо уул аван дээр гарахаас них гулаад ялварлан гадуурхдаг. Тэр бол төгтөв нөгөө хойлоос гадна бичгдэггүй нөгөө нэг ёс заншил гэдэг ч юм уу тийм зүйлээр зохицуулагд тах шиг байгаа юм л та. Тэгэхэд энээс гадна одоо гендрин тэгш байдал гэдэг ч юм уу тий. За гэр бүлийн хүчирхэл гэдэг ч юм уу хүчирхэл төрчихөйг ин эмгэгтэйчүүд охтуу охтууд хүүхдүүд байгаагээд ингээд явах юм аа. Тэгэт өөр толомдчих асуудлууд нь жоох юм юу байна. За ялангуяа эдийн засгийн тал дээр ямар шоу асуудлууд байгаа юм бэ? Эдийн засгийн ха одоо ялгууртай байдал эмгэгтэйчүүд тий. Тэр дээр одоо амглан захирал нүх хийж За өнөөдөр эмгтээчүүдийн эрхийг хамгаалах өдрийн өмнө одоо эмгтээчүүдийн тулгынсан асуудлаар ярилцж байна. Тэгээд Монголынхаа нийт одоо хөдөлмөрчнө, бүх салбарын манлайлагч, за ар гэрээ авч амжилт залуулж, өнөөхний эдийн засгийн догол нуруугачандаа үрчвдэг эмгтээчүүдтэй олон улсын эмгтээчүүдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэдлэг төвшүүлж байна. Тэгээд бид имэгтэйчүүдийн асуудлыг имэгтэйчүүд ингээд суугаал яриад байт юм л да. Яг одоо үнэн дээм бол. Гэтэ імэгтэйчүүдийн асуудлыг яг шийдэх хэстэй олсууд нь дийлхэн ирчүүд байдаг тийм ээ? Ирчүүд байдаг. За өнөөдөр Монголын одоо төрийн тогтолцооч тэр олон янзын одоо судалгаануудаар ингээд харж байгаа імэгтэйчүүдийг шийдур гаргах төвшнд ялангуяа төрийн дээд өдөр талбан тушаалд ул имэгтэйчүүдийг томилох сонгох эн процидор бол ер нь нિલે даавар явадаг олон улсын төвчн даавар явадаг парламентийн тогтолцоотой улс орнуудын хувьд бол Монгол улс одоо өнөөдөр бол 91 дэх удаа нь бай름д нь явж байна. Тэгээ энэ бол нөгөө эмгтэгчүүдийг шийдвэр гаргах төвчнд одоо дэмжих төрийн бодлого Монгол улсад ямар явж байгааг харагдаж байгаа юм ба. Зөвөр одоо манай Монгол улсын жишгэр ингээл харахад одоо сүүлийн 3 жилийн нөхцөл байдлаар ингээл харахад одоо зөвхөн аймаг нийслэл Эйн гарал засаг дарга нарын химжээнд өргэдэг харал засаг дарга нарын химжээнд гэж харахад нэг ч юм ихтэй байхгүй тийм ээ байхгүй mm. шээт. Тэгээ эн чин одоо ард түмний ихэнх масыг хариуцж ажилдрын авч явж байгаа засаглал дээр эмхтэй хүн байхгүй юм гэдэг чинь нөгөө одоо төрийн уян хатан бодлого, төрийн зохицуулт дээр эмгтэйчүүдийн уян одоо арга ухаан, координац э, хийдэг тийм эв зүй дотгойч байгаагийн одоо хамгийн гол шалтгаан гэж ингэж одоо харж идэв. За дээр нь одоо эмэгтэйчүүд одоо Монголд ч бай ерөн дэлхийн нийтээр сүүлийн жилүүдэд бол эмэгтэйчүүдийг одоо унс өдөрдөх төр төшөлдгөх ийм одоо гендерийн тех шаарцаг одоо хангахд дэлхийн нийтээр анхаарч байгаа. А гендерийн хайцаг хангахын тулд хөшүүлт гаргалсан тийм ээ. Монгол улс өнөөдөр ерөнхийдөө гендерийн хорооны одоо дараг байдаг. За дээр нь одоо гендерийн оо одоо олон улсын жишгэрч энэ дэри 30% куат 25% куат гэдэг эмгтээчүүд одоо улс төрийн нам яс үндэс боловсрол мэдлэг харгалцах хугаар бид нар эмгтээчүүдийг шийдвэр гаргах төвшөнд одоо томилох томилох сонгохын тулд маш олон арга хэмжээг одоо нэгдэж хийж өнөдрийг хөрсөн тэрний хавь учнад одоо бид нар өнөдөр 25% куатыг эмгтээчүүдийн одоо сонгох сонгогдох томилогдох фотон дээр одоо орж ирсэн боловч өнөөдөр яг ингээд судалгаан дээр хараха зэрэг өнөөдөр маш баг байгаа тийм ээ тэр код чи юу вэ гэдэг юм уу 25% дод тултал нь байт гэдэг юм уу эсвэл 25% хөрттөл хөрттөл гэж хуйлаа А тэгвэл одоо нэр төвшүүлэх гэж байгаа хүмүүс нь бол хэдийн өмнө 25% дод хүрсэн юм төг оруулах уу Тэрнээс баг байх уу гэдэг өөрснийхөө дураас шийдсэн. За тэр бол яг одоо нэлээд төвшөлтгээр ярьж байгаа тохиолдол л дээд энэ ч устрын намуудын тухай асуу толгойлол тоо тийм ээ. А гэтэл одоо ажхийн нэгж байгуулгыг үтэрдэг жишээлбэл бизнесийн байгуулгаудын компаниуд нэ. А за одоо мөн төрийн байгууллагууд тийм үү ямар ч өс төрөөс хамаагүй ийм байгууллагууд төр эмгтээчүүдийг одоо төлшүүлж ажиллах асуудал бол бас л өсрийн одоо шийдвэрээс хамалалтаар орчод байгаа шүү дээ. Тэгээ энэ дээр бол эмгтээчүүд нэгсэн бодлогоор бол явсны үндсэн дээр өнөөдөр яг 30 хүрчл хуваар 25 хүрчл хуваар өсрийн намууд бол дотроо 30 хүрчл хуваар кватыг тогтооно гэдэг энийх ха төлөө бол явж байгаа. А гээд те хараахан энэ одоо төвшмтөл хөрхгүй байгаа. Зөвхөн би нэг надад нэг тоо байгаа юм л да. Эмэгтэйчүүдийн жишээлбэл улсын их хуралд нэр дэвшигчд төвшигчдтэй те эмэгтэйчүүдийн эзлэх хавь хэд 92 онд 5.3% өгсөн баг. дөрөвхөн эмэгтэй. 16 онд бол 17.1% болсон 13 эмэгтэй. За одоо сая 20 оны сонгуулиор бол манайх чинь 11 эмэгтэй болсон шүү дээ тийм ээ 12 11 эмэгтэй болсон. 13. Тэгэхээр ч нөгөө кватийнхаа нөгөө юу төрэхгүй байгаа. Нэгдүгээрт. За хоёрдугарт бол өсвэри намууд бол яг квотынхаа 5-д хүргээд нэрсэд өвшүүлдэг. А ард түмэнд энэ ойлголт их муу учраас ер нь сонголтон дээр эмхтэйчүүдээд хүлийн швшөрөх тал дээр ч гэдэг юм уу дэмжих тал дээрээ сонгогчдын боловсрал, сонгогчдын одоо нэг одоо сонголт бол дандаа одоо иргэчүүдид дамгаалсан юм юм Монголд яваад таарч шүү дээ. Тийм учраас энэ квотын төрэхгүй байгаа юм тал. За ер нь одоо бас тэгэл эмгтээчүүдийг ялгуулдаг албан төвшилдэр ажил мэрэгжилдэ. Цэрвтийн хэл одоо цалин хөлсөнд тест бас тийм л байгаа шүү дээ. Удирдах дээд одоо удирдахын дээд төвшин ахиах тосом эмгтээчүүд баг. А доод төвшин болохоор эмгтээчүүд хамаг доотлийн одоо анхан шатны ажлуудыг эмгтээчүүд хийдэг шүү дээ тийм ээ. Тэгэхээр зэрэг доод төвшинт тул эмгтээчүүдийн одоо нөлөөлөл төлөөлөл бол бас хангалттай байгаа. А дундаас дээд төвшөнд очихоор зэрэг багцдаг. Тэгээ эн чин юунд юу харуулж байгаа нь вэ гэхээр зэрэг дээд төвшөнд байгаа одоо бүтцэд байгаа эрхтчүүдийн таа их байгаа учраас цалин өнлөө нь өндөр. Тім э? Өндөр албан тушаалдэр эрчүүд голонх нь байна. Тэгэхээр цалин нь өндөр, эрх мэдлэл нь өндөр. Одоо эдийн засгийн болон одоо төсөв хуваарлах, төсөв авах хөрөнгө төсөв шийдэх энэ бүх юм дээр эрчүүдийн газ солих хүндэр болчиход байгаа. Тэгээ эмгтээчүүд энэ дээр дуу хоолой гаргаж чаддгүй учраас төрийн ажил дээр үл энэ асар их нөлөөлдөг. За гэрүүлдчихсэн. Гэрүлийн одоо одоо зүгээр энгийн жишээ харахад одоо гэрүлийн одоо эдин заскын гол ноёны нурууг ирчүүл авчи одоо санхүүг ирчил бий болгож байна. Бий болгож байна. За эмгтээчүүд тэрийгэ захиран зарцуулах ихэнэ эмгтээчүүд байхгүй л бас бага. Дийлэнх нь бол одоо гэрүлийнхэн эдин заскын их мэдлийг авч чаддггүй заавал нөхрөөс хараат тийм э заавал хараат гэдэг. Энэ бол ерөөсөн Монголын одоо яг одоо гэр бүлийн хүрээнд Монголын эдийн засгийн хөвд чигсэн одоо яг хүчтэй илэрч байгаа юм илэрлээ. За тэгэл яг у ер нь одоо эмгтээчүүдийн асуудал гэл эрүүлний асуудал байна. Эмгтээчүүдийн одоо боловсруулах асуудал байна. Эмгтээчүүдэд эрүүл мэндийн асуудал байна гэдэг. Ингээд тулгунтсан, тэрийг тойрсон, шийдэх хэвээр маш олон асуудлууд байдаг учраас бид нар ялангуяа энэ салбарууд биш үү? Сайн ч одоо манайх эрүүл мэндийн сайд эмгтээх хүнээр томилж гүйсэн. Байгаль орчны сайд эмгтээх хүнээр томиллоо тийм ээ. За одоо нийгмийн хамгааллын сайд эмгтээх хүн байна. Энэ нийгмийн салбарын ялангуяа боловсрал эрүүл мэндийн нийгмийн салбарт эмг гэдэг бол маасараа эмгэгтэйчүүдийн гол асуудал явдаг учраас энэ маш их зөв томилгоо зөв оо та сонголт гэсэн үг. Энийг л бодлоо оо цааш нь уламжлал оо баталгаажуулаад явахад энэ зэргийн хэмжээнд оо төрийг удирдах төрийн сайд хийх ийм оо маш олон эмгэгтэйчүүд бийдэгдсэн байж байгаа шүү дээ. Төрийг ашиглах ёстой юм байна. За ойллоо тэгэхээр би давжсан тулам нөмгөлөчс бас нэг ийм зүлүүдээ асуух гэдэг зүгээр саний яринаас ургуулад асах гэж байгаа юм шүү. Юу их ч юм их л зэрэг сая одоо ингээд эмгэгтэйчүүдд тулгамдж байгаа асуудал нь юм байна аа гэдгээ ярьж байна. А гэхдээ бодит байдал дээр ингээд харахад зэрэг нийт хүн одоо монголчууд яад үхлэр зэрэг их хүн бол амьдралаа аваа явчихноо. Тоос өрөөтч уулдахгүй ажил чинь огноо дээд бололцолтой болох ёо гэсэн нэг юм завгарлал яваад диштэй. За тэгээд их хоёутнууд нь эмгэгтэйчүүд байгаа жишг ингээд харагдаад ит. Тэгэд эмгчтэйчүүд нь тийм боловсролыг эзэмшиж чадсан бол яагаад өөрснийхөө ижлэг хөстө байр суурийг алдаад байгаа юм бэ? Энийний учир шалтгаан нь жоохон юу байв нэ? Энэ төрлийн догтөлцөний схем дээр байв нү эсвэл Монголын нэг уламжлалт жоо шил ахуй та байв нү энэ дээр та юу гэж бодож байна? За ер нь бол Монголын одоо эмгчтэйчүүдийн асуудлаар, хүүхэд хамгааллын асуудлаар, гэр бүлийн хүчирхээлийн асуудлаар Монгол тангалтай хуйл болсон олон улсын конвенцүүдийг хэрэгжүүлэх төрийн бодлогод бол гарч байгаа. Энийг бол бид нар одоо билээх юм гэтэж байна. Гэхдээ энэний мань хэрэгжилт судалгаа ямар түвшинд байгаа юм бэ гэхлээр цаг үеийн нөхцөл нийгмийн хариуцлааны тухайн хариуцлага салбарын одоо хүндтэй холбоотой байдаг гэж би бодтук. Яагадг бол эмгтэй хүм бол одоо мэдээж өрх гэрийн эзэгтэй хүмүүжүүлэх хүстэ гэдэг утгаараа уламжлалт хариуцлагас нэлээдгүй одо нөлөөлдөг. Ягаад гэвэл эргэжте чуд маань ингээд энд тинд ажил хийгээд төрөх хүчний ажил одоо гэр бүлээр тийжих юмаа гэсэн Монголын уламжлалт тарилцаа бол энд маш их нөлөөлдгөө гэж би боддоггүй хүний хувьд. Гэхдээ одоо сүлийн үеийн сүлийн үед бол эмгхтэй чуд ялангуяа энэ улс төрийн хүрээнд байдаг эмгхтэй чуд бол шийдвэр төв шийдвэр гаргах төвшөнд бол одоо Аа яа яа яан сурэлэрчэн л та гендрин тэгш эрх бид нар одоо бас эмэгтэйчүүдийг их хурл мурд баг гаргаж яаж гэдэг юм бэ энэ бол яа хаа ер нь хүний сонирхол цаатын бодо хүмүүжил болон усрынлонсон мэдлэг за энэ шалтгаалаад нэрэ дэвшүүлэсэн сургалт их асуудалар ардны төлөөцөн үзрээс энэ нэгin гарах асуудал бол ард түмнийг нөлөөлөх шинчмэрийн бүрд юм гэдэг. За миний хувьд бол юу гэж бодож байна гэвэл за ер нь удаан ихээс хүмүүж чинь энэ чинь өндөр төвшинд байх хэвэстэй одрасаа парагт гэж уучлах хэстэй гэр бүлийн сүйрхүүчлийг ахтнаа болох хэстэй тэр бол өөний гол ой санаа бол аа одоо сэтгэлчэн бол устрын нэг бэлтгэх хэстэй гэдэг нэр иргийлээ. За хойло төр ярага завсраллаатай гэдэг го. Тэгэхгүй бол таны микрофон бас ингээд яатсан багш юу надад. Би тэр хооронд нь аа за тэр план баригдахсан нэг шиг асуултаа асуугаа явуу гэж бодсон. За хишигсүрэн ихчээс нэг зүйлийг асуучих юм. Э нэг ийм асуудлууд гардаг. Зарим ажил олгогчдоо ажил олгохдоо эмхтэй хүний тетэн жилийн хугацаанд жирэмсэлж болохгүй гэдэг ийм шаардлагуудыг тавьдаг, ийм зөрчлүүд байх шиг байна л дээ. Энийг та юу гэж үздэг вэ? Ийм их хүн асуудлууд олон байдаг. Тэр хүн ажилта байх уу, орлогтой байх уу гэдэг асуудал дээр асуудал үүсдэг. Энэ бол тур судлагдсан олон улсын байгууллаг Монгол Улсын Ерөнхий Улс төр судлалын тэнхимээс эмэгтэйчүүдийн нийгмийн байдал дээр судалгаа хийхэд анханасаа эхлэл ажил таахта эрлээд удаагүй эмгхтээчүүд их аль болох авахас татгалцдаг нэгдүгээрт. Бараг хооны бөгжийн харжгаа таа амгавч чатан сүүхний ер нь шинэвтэрхэн байх юм бол ямар нэгэн байдлаар татгалцдаг. Хоёрдугаар таны хилтгэр бол за энэ життэй тэгээд ороод жирэмслэе тэгээд нгоо амралтаа аваад ингэж явандаа гэсэн хамтлаг байдаг. За гуравдугаар төгс юм бол ерөөсөө өнөөдөр эннэс шалтгаалаад төрсөн одоо жирэмсэн ерөн нэг үр хөвгөө төсөж чигтэйчүүд нийгмээс хагас тусгаарлагдсан байдалтай байгаа. За миний хувьд бол сүүлийн 4 жил эмгтэйчүүдэд зориулсан лекцүүдийг бол хийж जैन. Тэгэхээр өнгөрсөн жил бол би Монгол эмэгтэй амьдрахын ухаан гэдэг лекцийг Чингэс зошид туудд тийж яхта нэлээд судалгаа үзэж ийм. Тэгэхээр ер нь энэ байдлаас харахад одоо зөвхөн сонгол гэхэд Монголд бол ухулагч нарын 80% нь эмэгтэйчүүд. Мм mm сонгуул -hmm. ямар ч сонгуул. Яруусо ирчүүлсэн эмгэгтичүүдийн нуруунд дэр гიშгэж байгаа гэ төр таардаг. Тэр 80% ин сонгуулийн ухуулагч нар ажиллахаа хаявалгүй шүү дээ. Монголын ямар ч сонгуул болж чадахгүй. Mm -hmm. Тэгэхээр энэ бол тодорхой хоёрдугаар тул ер нь бол энэ улс төрийн намуудын дэргэд эмгэгтичүүдийн байгуулга байдаг олоч зүгээр л эргэтичүүд л үйлчилж гээд шуудхан хэлчихд болно. Ярууса тэндээс одоо ингээд эмхтэгчүүдихээ дуу хоолойг сонсго сонсдгүй дандаа хоёрдугаарт тавьдаг. За наад зах нь одоо кватороо элчин сайд яам туудад дэлхийн улс орнууд томьёлоход өөрөстэй хамгийн том том ашигтай улсуудаа авчаад нэг биднэрийн мэдэхгүй эдийн засгийн суулт доро тийм улсууд руу эмхтэгчүүдэд томьилж авчихжээ. Ийм байдлаар ингээд Этий удаа явах юм би. Тэгээ бидний хөв цайг эрдчүүд шийдэхгүй лаарэ өнөөдөр эмхтэн хүн ороо хоолоо хийхгүй бол тэгэл тэр айлын амьдралд зогсон тэр хүүхдгийг авахгүй сэсрэлгээс нь авахгүй бол тэр айлын амьдралд зогсон нэг настаа өндөр ижи аавгаа ороо эмхтэн хүн асархгүй бол тэр айлын амьдралд зогсон цагаан эдний сүүгээ боловсруулахгүй бол 200 сая малчтын амьдралд зогсон сургуулийн соёлын энэ багш нарыг ажил хайх юм бол тэгээд бүх сургууль ингэж зогсон Хог шороо цэвэрлж байгаа хүмүүсийн 80% нь ажил хайвал Монголд зогсон. Тэгэхээр ер нь бол одоо энэ нэг тийм хоцрогдсон, айдстай, тэгээд нэг тийм пиотлийн үеийн өөрөө ч ихсэн одоо баг ингээд энэ нийгмийн байдлыг харахад эмгэччүүдээ баг эмгэччүүдээ муутал нь эрэгтэйчүүд хатхас түлхээс ийж нь шүү дээ. Тийм учраас энэ дэр бол би цаашд та чату байр суурьтаа энэ жил мартын 8-нд бол гэгэрлийн манлайд эмгэгтэйчүүд гсэн нэлийн тим гүн ухааны төвшөнд ухаарлын төвшөнд бас лекц хийх гэж байж байгаа. За нүгөө хэдтэй боловч. За живсэнл багшиг бас үргэлжлүүлээд төрөлхөө яриаг үргэлжлүүл. Гэтэ үргэлжлүүлөхөөс өмнө одоо би сайни асуултаа танаас асуучих гэж бодчихлаа. Ажил олгогчд эмгэгтэй хүний ажил давахта зарим байдлаар нь ч одоо эрхийг нь боогдуулдаг жирэмсэлж болохгүй шүү чээ нэгэнт ажилд орсон бол гэдэг юм хэрвээ жирэмслэх юм бол одоо юу гэдэг чинь хөдөлмөрийн гэрээн дээр чи тим тим юм туснага байгууллагын дотоод журам антэр гэдэг ингээд энэ асуудлыг хуулийн хүрээнд нь яаж зохицуулах ёстой вэ хөдөлмөрийн хуулийн дээр байдгүй мөртлөө байгууллагын дотоод журам гэдэг асуудлаар нөх хөдөлмөрийн хуулиас давсан журам асуудлыг шийдэх гэдэг тохиолдолд байна л да ов энэ хөдөлмөрийн харилцааны хуулинд бол хоорондоо зөрчилтэй олон одоо юм хим хүмжийнүүд байт гэл та. Тэгэхээр хуулиас давсан хим хүмжээ гэж байж болохгүй. Дотоод журмын ажлын байрны тодорхойлтоо одоо эмэгтэй хүн ажилд орохдоо хатуу мөрдөж би ийм ажлын хүрээнд ажиллана гэж ажил олгогчтойгоо энэ тэнцүү байх хэвээр. Монгол улсын үндсэн хуулинд ч нэрхтээ эмэгтэй адил тэгш байх гэсэн тийм яс хүн дэс ялгуурлахгүй. Тэгэхээр эрхтээ хүний адилаар л одоо яг адил тэгшл одоо эрх хүүргээр хангаж ах хэвээр л до. Тэгээ энэ асуудлаараа л одоо тэр давхар хуулиуд гараад байгаа чтэй гэр хүчирхийллийн тухай хууль за тэгээл гендерийн эрхийн тухай хууль эдгээр чинь зөксүүлээд байгаа аахгүй хэрэгжилт нь их таарбай тий хэрэгжилтийг одоо хангах хэрэггүй тий ямар одоо төвшингийн дараг тэр байгуулгыг удирдах юм ямар үزل бодлттой байна гэдгээсээ шалтгааллаад байгаа болохоос хууль бол би хангалттай гэж хэлж байгаа чинь адил тэгш байнаа гэж үндсэн хуулинда заацсан байна. А одоо эрхтэн эмэгтэйчүүдийг адилхан одоо альбан тушаал тавьжулноо гэж заацсан байх төл тэр байхгүй байна. Тэгэхээр энэ би яссэн хим химжэттэй тэр бас энэ хитрхи тэр төрмөл эрхтэн чуудын дамгаалсан эрхийг бол энэ байгуулгууд тэр эрхтэн чууд бол гаргаад байх л гэж үзэж байна л да. За би Батгтхан доктороос нэг зүйл бас сух гаад а юу гэж асууж чүн гэхээр түрүүн ингээд эмгтээчүүдийн нийгэм дэзлэх байр суурь бол нэг юмрх ү байна гэж ярила тий. Тэгвэл боловсрал эзэмшэж байгаа хүмүүсийнх нь ховьд болохоор эмгтээчүүд нариа давмгаа болчоод. Тэгээ ажэл мэрэгчлэл тээр амьдрал тээр гарах хэл зэрэг нөгөө боловсрал эзэссэн хүмүүсийнх дээр нь нөгөө ирчүүд нь гараад цөөхөн боловсрал эзэссэн их хэрэгтэйчүүд дээр нь гараад нөгөө эмгтээчүүд нь үйлс хийх байгуультай ажлаад. За тэгээд хишиг зүрэн их сайн хэлжээсэн л да нөгөө гэрээ цэрлэг болн гэл гэр бууда хоол эх бол орон нутгийн амьдрал будаа гэдэг юм уу. Яг энэ шиг одоо эргэжтэйчүүд нь яг ийм төвшөнд очичихсан байгаа гэдэгтэй таа ерөн санал нэгтгэв нийгмийн хөгжлийнхаа хэрэгжтэй. Одоо ч нэг үе бодвол эмгхтэйчүүд маш их ажил хөдөлмөр ихэлдэг болсон. Удирд талбан тушаалд бол тодорхой хэмжээгээр дан ахис шатгарсан гэж үзэж байгаа. Тэгээд нөгөө талд нь эргэжтэйчүүд тгүүл яг энийхэн эсрэг одоо нөгөө гэр орondo хоолоо хийгээд байж байгаа нэг тимт дүрс зурэг байгаа юу. Та энэ таа юу гэж бодчих одоо сая нэг төрөлийг эхнээсээ соль хийх хөдөлгөөн ярьсан бүх юм бол өнөөдөр нийгэмд монгол эмэгтэйчүүдийн өмнө тулгамж байгаа бүхэл асуудлыг бүхэл тал өнцгөөс нь салбраар нь яриллаа л даа. Тэгэхээр энэ бүхнээс зөвхөн дүгнэд харъя. Энэ бүхнээс дүгнэд харахаар би жоохон юмыг хурцэлж ддэг хүм. Монгол 90 оноос хойш ангит нийгэм тогтцсон. Ангит нийгэм нь хуучин шиг сэхэтвэл малчин одоо ажилчин биш эрхтэй эмхтэй гэдэг хоёр ангит нэг юм тогтсон. Эрхтэй гэдэг нь дарга анги. Одоо мухагаар хэлвэл болын изэ анги. Эмхтэй гэдэг нь зарц анги, боол анги. Ийм л болчих жоо. Тэгэхээр эргээд хар. Эмхтэйчүүд энэ нийгмийн амьдралын өрх бүлийн төвшөнд, байгууллагын хамт олын төвшөнд, салбарын төвшөнд бүх харбор ажлыг үржүүлж нуруунда. А хамгийн хэцүү хат хөлтөө ажлыг үржүүлж. А нөгөө талд нь эрхтэйчүүд хараа өрөх гээд те ганц шал уух байхгүй. Уйлж байгаа хүүхт их амруу ганц порцок хийхгүй. Уйлж байгаа хүүхтээ дуугарахгүй, бүлээрч байгаа хүүхтээ бүлээнний зохсохгүй. Тэгэл ерөөсөө нэг гертч дарга, байгуулга дээрэч дарга, салбартаач дарга, төр улсд тач дарга. Тэгэд цөөн тооны ирчүүдийн дарга ангийн дарангуулдор эмэгтэйчүүд гэдэг бүтэнт <coughs> том <coughs> анги ингээд явж ийн гэж би бол хардгий. Аа тэгээд энэ бол юуны шинж юм бэ гэхээр энэ бол мана нийгэм дуруу явж байгаа юм шиг юм. Аа. Ерөөсөө л буруу, хүнлэг биш болсон. Ухаалаг биш болсон. Өнөөдөр бүх техник ухаалаг болж хад нийгэм ухаалаг биш болсон. Төр засаг бүр ч ухаалаг биш болсон. Бүг өөрийнхөө хамсдалд орсон. За дээр нь манай иргэд маш ухаалаг биш, хүнлэг биш болсон. Хүн ухаалаг биш, хүнлэг биш болохоор яад гинхээр нэгдүрт зэрлэг болдгийн маш их хатуурдаг. Тэгэд энэ ирчүүт чин хатуурж байна. Энэ өрхгэрд байгаа ирчүүт чин хүчрхийлүүлж байна. Зэрлэг болж байна. Зэрлэг болж байгаа учраас улс орно халдтаж байна. Хамаг үнэт зүйлүүдийн үгүй хийж байна. Ингээд ирчүүттэй холбоотой бүх муу мухай юм гарч ирнэ. А эмгэхтэйчүүд бол ерөөсөө л зарц бол. Тэ ирийн бол гэрийн зарц гэж ярьдаг та. Одоо эн чин л яг бодит тутаараа бийлчлээ. Инээс өмнө одоо яг А гитэл уламжлалыг авгаад үсэхэр тийм байгагүй. Тэгэхээр яг надад тачаа сууна. Тий. Тэгэхээр эрэгтэй хүн нэгдүгээр төявад эмэгтэй хүн хоёр мөсөнд дүүжлэгдэх юм л те. Аа. Одоо ийм дүр зураг харагдаж байгаа юм. Аа гítэл Монголын нийгмийн уламжлалыг хаваад үзэхээр Монгол эсхийгэр хоёр баганта байдаг шиг Монгол эрэмх хоёр хүн хоёр нийлээд энэ үр өдмийг төрүүлдэг. Нийлээд удам голомтыг бий болгодог. Нийлээд айл өрхөгийг авч явдаг. Амьдралыг босгодог. Нийлээд төр усаа авч өвчсөн. Нийгэм асуудл бүх юм шийдэж гэс. Харамсалтай нь энэ тэг шарилца байхгүй. Тэгэхэр сорхотон би хата хэлсэн байдгийг. Эргэх амьдрал бүхэлдээ эрэг хүний хүчн дор, эм хүний ухаан дор орш ш гэж. Тэгэхэр эрэг хүн бол аргын тал хүч, эм хүн бол билгийн тал ухаан. Тэгвэл эрэг хүний одоо сумар төс одоо төлөөлүүлий. Тэгвэл тэр сумыг байнга чиглүүлдэг, онуулдаг гол хэрэгсл бол ном байдаг. Тэгэхэр эрэг хүн сум, эмхтэй хүн ном байхгүй юу? Энэ хоёр тусдаа бол юм болохгүй. Нилж ич Тэгээ тэр сумичиг яг баянд нь онд тусахын тулд нумиг бэдэ. Тэвгэл тэр эрэгтэй хүний хүч чадлыг амьдралд үйл хэрэг төр улсад ашигтайгаар одоо зарцуулах тэр ухаан бол эмхтүү хүнд бэдэ. Тэгэхэр энэ хоёр бол зү утс хоёр шиг салж болохгүй хоёр юм л та. Гэдэл мана өнөдөр нийгэм мунхагт орсон. Оюуны ядууралд орсноос болоод энэ байгалийнхаан жам ёсыг оршхонхон жам ёсыг мэдхэв байснаас болоод энэ байхгүй манай монгол уламжил доктор яг энэ байгалийн оршхон жам ёс байдаг орчлонгийн оршхон жам ёсын дотор ч хөкч нь одон гэр гоо марал одон гэр гэдэг нөгөө хаан хатан багна гэдэг хоёр юм ч бэж байгаа ирэм амь чинар гэдэг ирэм үтгч гэдэг юм ч бэж байгаа тэгэхээр яг тэрийг монголчууд таньсан учраас эсгийгэр дотор энийг хоёр багантаа болгоч хийс тэгэхээр энэ үгс үг энэ хоёр нийлж хамтарч бүх юмыг авчир го бий болгоно гэсэн гэтэл Би таара олон одоо зөндөө олон жил ярила энэ асуудлыг эмгэтэй ч үдээ. Одоо сүлэн үйлбр хүчэрхийл гэдэг юм аим шиг болсон гэрвэл. За тэгээд хичнээн хуул гаргаад нэмэр байхгүй үлжлэхгүй. Тэгэхэр хүн яа гэвэл мэдлэг өгччих юм бол мэдлэгийн хүч ч өөрө төр хүнийг дотраас нь өөрчилдөг байхгүй. Тэгэхэр мэдлэг өгнө гэдэг чил гэгэрүүлэг. Тэгэхэр гэгэрүүлэг хийхгүй 30 жил бид нар энэ барууны глобалчлийн сатаны замгара явлаа штэ. Тэгээ одоо сүлэн үеийн залуучууд ч нь эн уламжил байхгүй өөрөөлхөн бол байгалийн оршхон дям ёсыг байхгүй. Тэгвэр байгалийн оршхон дям ёс хүний зүрх сэтгэлд оршихыг тариханд оршихгүй юм жийлэгт. Харамсалтай нь тэр юм алдагдхаар өнөөдөр охтуд ямар харьсыз болж байна зэрлэг үл. Одоо саяхан нэг охин гурван хүүг бариад зодцсон л байна швэ. Одоо ингээл өчг төр тэр нэг охины асуудал одоо босч ирж байна тэр халуун кофе. Тэрний өмнө халуун ус цацаал хоёр зөвжгч нь бийлг ингээд. Энд чинь бол эмэгтэйчүүд маш их харьсыз болж яах юм? Эмэгтэйчүүдэд нийгмийн дэмжлэг байхгүй. Гэр ирчүүдийн дэмжлэг байхгүй төр засгийн дэмжлэг байхгүй би л өнөөдөр хүртэл энэ үүлийг хийгээ явахд би төр засгийн дэмжлэг нэгч авч үзьегү нийгмийн дэмжлэг тэгэхээр mm. бор зүрхээрээ энэ амьдрал дотроос таны төрөний анхны асуултан дээр хилдэг үн үнэхээр эмгтэй хүн байгалийн ха хуулийн дагуу тэр гэр бүл хүүхэд тэр эр хүн бүх хэмийг авч явааддаг учраас тэрэндэ даруулж дээр нь ирчүүд дэмждэггүй ойлгогдгоо даруулж байна. Дээр нь нийгэм даруулж байна. Дээр нь энэ ирчүүд гэдэг даргаа ингэж бос даруулж байгаа. Ингээд эмгхтэй үн чинь энэ олон дараасан дараас босчих учраас тон хүнд болж байгаа байхгүй. Тэгэхээр эмгхтэй хүнтэй холбоотой бүх талын асуудал өнөөдөр тулхамтц. Яруусаа эмгхтэй хүнд болж байгаа юм аалах. Би бол зүгээр өөрөө эмгэгтэй хүний төлөөлөгчроос. Надад л миний хийж бүтээж явж байгаа төвшөнд ингээ харахад 30 жил болов. Би яг энэ 30 жил дотор идэвхтэй ажиллала, идэвхтэй хийж бүтээлээ. Тэгэд ямар ч дэмжлэг байгаагүй. Тэгэхээр үнэн дээр тэр тусмаа одоо одоо манюудын судалж хийж гарга тавьж байгаа юм бүр ирчүүд тусмаал эсрэг үүсдэг. Ирчүүд тусмаа хааж боодог. А эмгэгтэйчүүд нь ойлгоод дэмжид явдаг гэх юмшлээ. Тэгэхээр би юу хэлэх гээд байгаа юм гэхээр Бид нар энэ байгалийн орчлонгийн уршгун жам ёсыг таньдсан байсан. Энэ эр юм хүн хоёр хүн хамтарч энэ бүхимиг бүтээдэг авч явдаг энэ тогтолцоог тахнасаа сүмснээсэ зүрхнээсэ гаргаа хийж чаар хүмүүжил гэдэг юм байхгүй болоод тэгээд энэ нийгэм чин зэрлэгшээд хатуурад одоо эр юмгөө хшин залгуу одоо бүр хөөхтүүд рүү ороод ингээд. Тэгэхэр бүх юм орох усаха болж байгаа юм. Ийм учраас одоо бид яах вэ гэхээр олон юм яриад засахгүй гэдгийг бид 32 жил харцсан маш их юм ярьсан. Тэгэл март болохоор л бүх хилцүүлэг болตก, бүх асуудал тавигддаг. Баахан нэмэгтэйчүүдийн төлөө төр юмс оглууд гарчээл дэмждэг, тусалдаг. Төр засгийнж оролцоо зарим энэ дэрэн тусалд харамсалтай нь үр дүн гараагүй. Улам асуудал хүндэрчээ. Тэгэхээр одоо бид төр яг тэр шийдэх онцтой байгаль одоо барьж авах хэрэгтэй болсон байна. Аа. Зөө ойла. Тэгэхээр яг энэ бот дур зурагнууда саргалаар би бол нөгөө хөtlөг чиж байгаа эрэхтэй өний хөдөл өөрөө иргэдэд талаас нараад боштой одоо яа юу гэж утдын би бол гэр орно до хоолоо хийдэг гэр орноо цэвэрлэдэг хүүхдүүдэд цэцэрлэгт нь өргөж гүж хооллож ундал ажилла хийдэг хүн гэхдээ нэг тэгээ тим хүмүүс цөөхөн бах нийт олонник нь л хамтарч сэтгэв болж ярилцаж байгаа болохоор л ингэж байгаа бах тэгэхээр энэ дунд бас нэг юм зүйл багт гэр бүл салах гэдэг нэг юм зүйл одоо бүр жилдээ хичнээн ч шиг гэр бүл салдаг гэв нэв статистики тоо гарсан байсан энэ түрм юунас болж байна вэ энэ эдийн засгийн эрх мэдлэ бүлаацлж байгаа нөхцөл байдлаас бичихсэн ажил хийж байгаа шүү гэдэг нөхцөл байдлаас болоод байна уу эсвэл яг одоо өөр юу ч вэ гэдэг тийм дээ яг юунаас болж байна энийг за танаас эхлэе яг мэдээллийг суваг өдөрөдж мэдээлэл үйл төрүүлж яваад байгаа хүнээ уу бас мэдээлэл хэлээ юм нор бол хамгийн сүүлийн статистикара харах юм бол 2018 онд жилд 21000 гэрлэлт өртгөгдөж тэрнээс 4200 салж өөрөөр хэлбэл ерөөсөөр дөрвөн гэрэлт тутмын нэг нь салж байгаа. За 15 онд 4000, 16 онд 4000, 17 онд 4000, 18 онд 4000 одоо үл өсцөн байж байна. Гол шалтгаан бол юу вэ гэхэлэр ер нь дараах 6 шалтгааныг ул статистик харуулсан байна. Юуний юм нь бол тэрхүү төлөвлөлт бол ийм мэдлэггүй хэвчтэй. Юуэсвэл хар ухаанаар нийлээл, юуэсвэл нэг амьтналаг байдлаар хоорондоо уулзраад тэгэл маш хурдан хугацаанд ямар ч боломжгүйж чирэмслэл тэгэл яаж игэл тэргээ гарах чиж. Хоёр дахьт бол гişүн гэр та энэ Батхутун доктор сайга хийллий. Хоёр багны нэг гэдэг гомсорохгүй юм л та. Нэг баг ан дэр гэрд тог гэрд тогтчих юм шиг сэтгэхгүй тэр үүргээ охомсорлаагүй ирчүүд их. Гурав дахьт бол гэр бүлийн гадуур харилцаа гэдэг юм бол нийгмийн үед нийгмийн бол маш их саалгаж эн бол өөрөөр хэлбэл ерөөсөө соёон гээгэрийг харахгүй байгаа юм шин ч шүүд тэр одоо гэрээс гараад тийм юм хийгээд явж байгаа хүн гэдэг чинь нийгэмд юм бүтэхийнэ битий л өөрийгөө цайшаад авч явахгүй хэсвük за ийм байдлаа дараа нь бол гэрэл хөний судалдық ерөөсөө ингэдэ олон талаас нь удам содраар нь ураг усаар нь хөөх нь битэл тийм байхгүй тэгэ дэр нь бол сүүлийн үед бол ийм хадмуутыг одоо хийт ингэж одоо буруутагдаг юм уу тусаарлдаг асуулаад бас хадмууд нь гэр бүлийн амьдрал хүмүүсдээ хайм дур зоргоор ортол очи тэг инг чамд хаалдагснуу яасан ийсэн энэ бол түр орон зайруу шууд товтлж байгаа байтал за тэгээ боловсруулал соёл үсэл зодлох таардаг юу ерөөсөө мэдээж та хэлээдэг чихтэй сургалд цөөхөн ирчүүд байгаад ихэнх хэмхэтчүүд сураад байгаа бол тэгээд сургал төсцсөн эмхэт таарвар ажилча ирэхдээ яаж Ялгаагүй адилхан зүтгэл боловсролтой болох хэрэгтэй. Тээр нь бол энэ хүч эрхийн дарамт, баг насаа одоо хүч эрхийд үрдсэн, баг насаа хүч эрхийд тунд өнгөрөөсөн гэр бүлийн амьдралтаа хүм бол том болдог яг тэр ихэд давтдаг. Энэ бол манайд үшт дэлхийд батлагдчихсан. Тэгээд ер нь хамгийн том юм бол энэ нийгмийн эдийн засгийн байдал сайн хүн ядуу байгаа байдал байгаа. За тэгээд Монгол улс эмгэгтичүүдийн ялгууллын гадуурлал гадуурхах бүх хэлбэрийг устгах нэгдсэн үндэсний конвенц 1981 он нэгдэж орсон. 2021 он 40 жил байвал. Грек конвенц гэдэг бол хуулийн дээр үүник тухайн улс орны. Өнөөдөр Монгол улсын ерөнхийлөгч асан ярьцлага өгж инээмэ. Монгол улс төвийн сакс статустаар уутраас бидний рейтинг маш их өсөж байна. Дэлхийд бидний одоо хэн нэгнийг дагдаггүй ямар нэг юмд гişüн орон болоог учраас одоо эдгээр юуг ч харуулчихвол мариа талд орхоно уу үгүй юу? Энэ нь өөртөө их чухал юм байна. Тэгэхээр олон улсын грек конвенц гэдэг чинь юм ач холбогдолтой гэдэг ярьж ийлээ л тэ. Энэ бол үнэ. Тэг тэ эрчүүдийн эцэг эх нь үлттэйгээд сургуульд аваалахгүйгээд үлттэйгээд эмгхтэйчүүдэд нь явуулдаг байсан тэр хамтлагад хэнтий өнгөрсөн. Би Батэртд н arawхтай нэгтрүүлэг хийж байхад бол эрчүүлийн сөрхи өмөр чийлэлтэй яг таний ярдгийн ярьж. Ачи эрхтэй эмчин дуга маал заалаа маал чи сургуульд аваалууд чи хэлдэг. Үгүй шээ. Одоо бол сургуульт сурах гэдэг бол өөр асар том сорилт. Үлсэж сурах хэрэгтэй. Өгөл. Тэрт бас цорох хэрэгтэй. Хамт олонтой харьц сурах хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр ямар дүгнэлт хөржвэн гэвэл Насанд хүрсэн эрчүүлтэй болсон цагт эрэг эрчүүд насанд хүрсэн цагт Монгол уу сайхан болно. Таавал бас мэдээж нийгмийн ухамсралсан бас соёон гээгрүүлэх юм нэг явж байгаа ч бас өөр хэрэг. Ерөнхи твчнэр наваад үсэх юм бол оо ээжигэ дагаад насанд хүрээгүй сахалтай эрчүүд монголоор дүүрэн байна эн эрчүүд хэзээ насанд төрөх юм бэ? Ин гисэн цагт бол бүх юм хэвэндэ орноо. <coughs> Тэр хэд ч чинь өглөө оюутны байранд ирээд өсгөлөн хоол унд гуйваад хүний царай алдаад сурах гэдэг дээр шантарч байгаа байхгүй. Тэгэхээр энэс болж байгаа. Хоёр дахь тул аа ер нь одоо өтө эмэгтэйчүүд туул яах вэ? Та бас юу хэлж дээ л та. Түр орон цайвэ, бэйжлээ шүү дээ. Ягаар гарч ирдэггүй те. Монгол эмэгтэй хүн одоо бол би боруул бодог бол өглөө болгон босоод ихэнх нь пүүдэр төрчихөж байгаа. За пүүдэр төрөхтг нь бол өглөөний тос төрчихөж байгаа гэвч зоолттай төрчихжээ. Ямар ч юм өглөөний тос. Тэрний шигэ Монгол эмэгтэй хүн өнөөдөр пүүдэр ном хоёр яг цүнхэнд нь явах хэрэгтэй. Ингээгүү цагт үргэлж дормчлуулах нь, үргэлж дарлуулах нь, үргэлж үйлчлэгэнэ ажлын хийх хязгаарч тээш харахгүй. Энэ бол өөрөөс нь шалтгаалж байгаа шүү дээ. Монголд хичнээн мянган ном сайхан гарч байна. Хичнээн олон номын сангууд үнгүй байна. Яах юм шүү дээ. Бичээх хүн амын 95% таалагдсан. Тэр таны бас хөлийд байгаа зүг багхгүй. Ийм учраас бас эмгэгтэйчүүд өөрсдөө соёон гээгээрээ оюунлаг бай. Өөрсдөө энэ хүчийг эзлэ. Нэг жишээ байналаа тоо өглөө ингээд хайрцагвэ. Хүн ямар гоо хайрцаг ингээд хоосон байхаар нөө гэд өшгөлчдөг. Тэгвэл мэмхтэн хүн хоосон хайрцаг шиг байх юм бол таарсан эр хүн өрөөсө гадна нүнгийн нэг харлаа хоосон өшгөллө. Тэгэхээр ер нь бол эмгтээчүүдийн гарт хамгийн том зэвсэг байгаа нь энэ бичиг үсэг тайлгцсан байтал ихтэй сургуулийг дийлгэнхэн төгссөн байтал энэ одоо давуу тал ашиглаач. Эмгтээчүүд минь одоо дайчин бай даа. Өшин говэ хүний үйлчлэгээний юмд өөрөөсөө битийн ингээд сайн дураараа зүтгээд вэ гэж хэлмээр юм. Тэгэхээр маш олон хуйлууд үүдэг. Жендрийн тэгш хэрхэм байдлын тухай хууль 11 оны, гэр бүлийн тухай хууль 99 оны, хөдөлмөрийн хууль 99 оны, гэр бүлийн хүчирхэлтээ тэмцэх хууль 2004 оны, хүн хөдөл таълахта тэмцэх 12 оны. Ингээд үндсэн хуулийн заалтууд төрч байгаа шít. Улс төр, эдийн засаг, нийгэм соёлын амьдрал төр үлийн харилцаанд эрхтээ эмхтээ тэгш хэрэгт. Энэ бүх хуйлаа судлаач, уншаач, эзэн болооч э тот дугуурач и гэж хэлмээр. Аа за баярлалаа. За тэгэхээр дараагийн оролцогчоос аа амглан цогцоллоос нэг зүйлийг бас суух гад тэтгүрийн нас гэж нэг юм байна. За тэтгүрийн насыг сүулт одоо ингээд нэмж байгаа эмгэгтэйчүүд одоо 60 настай тэтгүрт гээд тэгвэл 55тайсэн бол одоо 60 нас болгоцсон, 65 болгоцноо, 60 болгоцноо. За ингээд тэтгүрийн насыг нэмж байгаа асуудал. За тэнгүүт имхтэй хүмүүс ч нөгөө дунд урны хүүхч хухтаа гаргана. аль дэх хатам од авч байгаа хүмүүс бол одоо тэр тэтгүрийн метр яаж токтоолгоод байгаад хэд. Дунд урн одоо олон жил завсардаж дж штэй. Тэгээд энэ асуудлууд юу нэмар бодлогоор яаж хийдэгддэг юм? Яг энэ талар чиглэсэн ямар нэгэн бодлого одооор яг хэрэгжиж байгаа зүйлүүд байтгүй. Инээс болохо хохирцсан имхтэйчүүд маш олон байдаг байх л та. Баяг тэтгэврийн настай холбод үсэх юм бол бас хайцсангуу одоо монголчуудын дунджийн наслалт гэж юм мархирч байгаа юм тийм ээ. Одоо монгол эхтэн хүний дунджийн нас 62. А эмэгтэйчүүдийн дунджийн нас 67 таа байга монголд. Хамгийн сүүлийн судалгаагаар. Тэгэхээр эн чинь яаж юм вэ хөр эмэгтэйчүүд илүү одоо бас ачаал даадаг тийм амьдрлийн төлөө тэмцдэг хүүхэд гаргадаг учраас сэлгэдэг юм уу одоо та, тэр талтаас мэж mm -hmm. магадга. А нөгөө талаараа бол одоо та, нийгэмд эзлэх байр суурийн хувьд бол яг энийг ингээ харах юм бол эмхтэй ч үгүй л. Гэвэл нөгөө дөрөв хүүхэд гаргасан гэдэг 45 таа одоо та, төлөвт гарах жишээтэй. Жийхэн mm -hmm. одоо та, 45 нас гэдэг бол те эмхтэй хүний хувьд бол яг одоо нийгэмд үр хүүхэдтэй гэр бүл эм бий болгоод үр хүүхдүүдтэй mm -hmm. багтаад хүүхдүүд нь гараас хараад за одоо уусаа төлөвлөрлөй гэж ядлаа төлөвт маржчдаг тийм э 50 настай төлөвт маржчдаг оо одоо яг л 60 хүртэл болцсон явж дээ тийм э өрөө өрсөх юм бол 65 гэдэг. Тэгээ яг тэтгэврийн хувьд нэр бол улс орн бол хэдийгээр одоо ажил хөдөлмөр тэрнээсөө болоод нэг юм хөтөлч ажил хөдөлмөр эрхэлж чадахгүй байгаа учраас нэг нийгмийн даатгалд хамрагдаж чадахгүй. Нийгмийн даатгалд хамрагдаагүйгээсээ болоод эдийн засгийн хойд тийм э одоо тэтгэврт гарахад тэр хүний тэтгэр тогтох химжээний хуулийнхаа хүрээнд хамгийн одоо тэтгэврийн даат хязгаараар одоо тогтох мэдчих واخгүй юу. Тэгээ сэрэнд хэн өртөж нэмгтэжүүд аа өртөж байгаа. Аа ирчүүд бол нөхрүүд бол ажилла хийгээе яваад байгаа. Нэмгтэжүүд бол яаж ч үед төртөнд гарахч ддэг. За энээс улж ий. Хоёрдугаар тэр ахын дарамттанд орж ийн тийм ээ эдийн засгийн харат болж ийн энэсээ болоод баг төртөөр тогтогцсон хүмүүс чинь заавал нэг нэмэлт орлого олох ажил хийн штэ. Тэхин тулд өнөөдөр яад хоорон хөдлмөр иргэлж байгаа нэмгтэжүүд дандаа бага орлоготой нэмгтэжүүд байдий. Одоо төвц ажиллаулж ийн ойдл хийж ийн тийм ээ одоо ин Тэгэхээр энийг одоо төрөөс дэмжих хэрэгтэй. Энэ тэтгэрийн одоо нас насжилт дээр анхаарах хэрэгтэй. Тэтгэрийн одоо химжээнд дээр анхаарах хэрэгтэй. Тийм ч учраас сая манай Монгол Улсын засгийн газар тэтгэрийн одоо иформ юм. Иформ хийлээ шүү дээ. Тэтгэврийн даа тэмжээндэр одоо одоо хамгийн бага тэтг төр тогтогцсон хүмүүсдэр 150 мянган төгрөг тийм ээ. За тэгээд одоо 150-аас одоо 50 хүртэл мянган төгрөгний хооронд одоо тэтг төр нэмэгдсэн. Энэ бол 15% тийм ээ. 15% нь. Энэ бол маш одоо тэтгүрт ялангуяа тэтгүрт гараад бүртээ хөөхтэй хараа сууж байгаа хамгийн одоо бага тэтг төр тогтогцсон ийм одоо тэтгүрийн насны хүмүүсд бол маш их зүйл болсон а өндөр тэтгэрт гарцсан уусуд бол энэ одоо өөрөөр хэлбэл усаас хгч байгаа юм 15% хгч бас тэр хуваараа одоо бас өндөр тогт тогцсон швэ сая. Тэгэхээр хүмүүс бол их энэ дэр бол их олон янзын эсрэг байр суурьтай бол байсан. За имфточид хувьд бол тийм байгаа юм. Тэгэхээр саяны тэр гэрвэл салат дээр би бас сэлмэр санагдаж байна. Өнөөдөр зүгээр яхаа гэрвэл э зэрэг шинээр гэрбэл нэмэгдчихэе асуудал бол сүүлийн ялангуяа 3 жилийн дотор 3.3%-аар нэмэгдсэн байт юм байна лээ. Гэрбэл хэдийгээр нэмэгдсэн Монголын одоо гэрбэл нэмэгдчихэж гэсэн гэрбэл салт нь бас нэмэгдсэн. 26.22 нэмэгдсэн гэсэн ийм статистик тоо байгаа. За энэ юунаас болоод салваа? Ямар насны хүмүүс халаад байна вэ гэхэл яг 30-аас 45 насны хооронд. Яг жинхэнэ нөгөө амдирал төрөх гэж байгаа Яг одоо амдирдлын ачаа уус их орнод би юм битэн би болох гэж байгаа юм хүмүүс салаа да. За энэ юунаас олж яанай вэ гэхээр шалтгааныг гаргаад ирэхээр нөгөө өчрх хилл. Гэрүлийн хүчрх хилл. Гэрүлийн одоо нөгөө хөдөлмөрийн харьцааны одоо ялгуур тийм ээ. Гэрүлийн одоо эдийн засгийн их мэдлийн ялгуурлалт. За тэгээ энээс болоод гэрүлийг хүчрх хилл маш их явж байна. Тэгээ энэ нь яг одоо Монголын эмэгтэйчүүдийн байгууллага одоо хүний хувьд За би бас улс төрийн намын директив хөтлөгчүүдийн байгууллагын хувьд нөгөө намын бодлогоор намын мөрийн хөтөлбөрт орсон энэ имфектчүүдийг одоо дэмжих энэ бодлого юундар хацаад байна вэ гэхээр л энэ зэрвүлийн хүчрэхээл багтнысны хүүхдийн хүчрэхээлтэй хөтөлмөрийн ялгуурлал хүйсийн ялгуурлал гэсэн ийм юмнууд дээр төрийн бодлого ерөөсө маш хатв байх хэвээрээ энийг дэмжих ёстой. Тэгээ одоо явж л байна одоо хүүхдийн мөнгийг нэмлээ тийм ээ. За төрийг нэмчлээ а одоосаа ичийн бас нэг юм реформ хийгээд дааш гэхтээ энэ бол бас төрөөс явуулж байгаа цаана одоо ихэнх нэмэгтэйчүүдэд өгч байгаас нэмэгтэйчүүдийн төлөө хийж байгаа бас маш том юм реформ гэсэн үг. Аа. За баярлалаа. За манай нэвтрүүлгийн моцог бас өндөрлөх төгчсөн байх шиг юм. Тэгвэл Чодсон улам доктороос суугаад Баттутхан доктороос суугаад тэгээд дундын нэг сэдвэр нэг нэг минут яриад тэгээд дуусая. Аа Чаа сум шум багшас юу асуух чинь гэхэлэр ирхтгш байх гэдэг ойлголтыг бидр уул нуу цаасан дээр бичиж хэд байдаг mm -hmm. амьдрал дээр тэрийг яг яаж үсэх үсэл хандлага нь юу байдг вэ гэдэг нэг юм зүйл болчиход байна л та. Одоо югтчих энэ хүн ч нөгөө нэг ярддаг ш та итгэл сэтгэл гэдэг шиг сэтгэл гаргаад байдаг тэгсэн мөртөө итгэл нь байхгүй бол гэдэг шиг нэг юм их хөө. Тэгээ ирхтгш байдал гэдгийг зүйлийг одоо сая хишиг сүрэн багш цахилт түрэн зөндөө хэллээ. а тэгээ гэр бүл салталтуудын асуудлаар тий Тэгээ ямар ямар хуйлууд энэ тэр хуйлуудаа үзад судлаач яг ингээд л бас уреалаад байна. Тэгэхээр зөрийн эртэх эргэдэгш байдлыг бид нар нийгэм жаач хэрэгжүүлэх хэрэгтэй юм бэ. За эмгтэн хүнд хаал гангалгууд өгж байгаа асуудлын эргэдэгш байдал юм уу? Эсвэл одоо зүгээр нэг ажлын байрны дээр яг хамт таа ингээд шийдвэр гаргаж байгаа нь эргэдэгш байдал юм уу? Юуг эргэдэгш байл гэж үзье. Яа ер нь бол яах хэлэр бичмэл хуйлыг гаргадаг юм бэ гэвэл нийгмийн харилцаанд тэгш шударга оролцуулахын тулд шударга гэдэ ийг тогтоохын тулд хуйл гэдэг нь байдаг wkhai адил mm -hmm. тэгш өдөө нийгмийн харилцаанд бүх гэр бүлийн харилцаанд энийг бичмэл хуйлаар одоо захицуулдаг л да mm -hmm. хуйл бол одоо шудраг байхын тулд зохиогддог бичмэл байдаг а харин ёс суртахуун jam yсны эх үүрэг гэж бийдэг jam yс гэдэг нь төрөлхийн шинж чанар гэж эмэгтэй хүн төрөлхийн шинж чанартаа юун дээр ирэх тэгш байх хэвээр эрэхтэй чуудтай гэдэг маань одоо бүгдээр л одоо мэдээч эмхтэй хүм би чамта эргэдэгш байхын тулд эргэдэг хүн чи хөөхд гарах гэж болохгүй үстэ нэг эргэдэгш гэж болохгүй шүү дээ тийм тэгэхээр цаатлын язгуур сонирхол бол эргэдэг эмхтэй хоёр хүний тэр юуны оюун санааных нь бодол өөрлөлдө Энэ утгаараа нөгөө биологийн янз бүрийн ха ямар өөр. Тэгм учраас эрхтгэж байдлыг бий болгохын тулд бол өнгийн хуйлуудад бол нөгөө гэр бүлийн амьдрал төрч зөвхөн ажиллах, соёл, ухамсар соёл, төлөвшлөл хүмүүчлэлээсээ шалтгаалаад хоёр гэр бүл бол алины тала хийх чинь нөгөө углас оюун санааны асуудал үүсдэг тийм ээ. Хуйлнууд бол алиныгдлээ давуу талоог үү, яг гэдэг нь бол эрх үүргэн тэгш. Одоо Монгол усын үндсэн хуульд бүтгэж шэрхтээ байна л гэж заасан шүү дээ. Энэ маань шудраг байдлыг харуулсан. Тэрнээс одоо энэ надаас илүү их идэлчжээ гэд ингээд маргаад байх юм байхгүй. Аа. За ойлголоо. За бат тухтан доктороос одоо эмгтэйчүүд та түрүүн шийдлэг нь бид нар одоо нэг юмаа болох хэрэгтэй байна гэдсэн шүү дээ. Яг хаана хөвгшлийн цэг нь байна тэр цэгээ олж ийж бид нар хөвчих хэрэгтэй байна гэсэн. Таны хувьд л одоо тэр эмгтэйчүүд одоо тэр эргэжтэйчүүдээс дарлагдаж байгаа тэр олон давхар даралтын тундаас гарах Арга зам шат гихшүүр нь таны бодлоор юу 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 байгаа вэ? Тэ. Хамгийн түрүүнд энэ гэр бүл сард одоо жишээ би 20 оны мэдээ бийсэн. 18400 гар гэр бүл салж байгаа хэрэг үү жилд улс хэмжээд. Тэ энэ бол одоо зөвхөрл гэр бүл айл гэр бол тоглож байгаа хэрэг үү. Хохирогч нь хөөхд. Хохирогч нь хөөхд ойлгомжтой. Тэгэхэр энэ юу хилж байгаа юм гэхээр энэ гэр бүл саллт энэ тоо энэ баримт бол хүн хүн биш бацныг л хилж өгч юрдөө Тэгэхээр бид нар ч энэ хүмүүнлэг арчсан иргэний нийгэм байгуулахыг хичээд зэрлэг хариг сатааны нийгэм байгуулахад 30 жил өнгөцөн багхгүй. Тэгээд хүнчин хүний арьс нөмөрсөн богч төрүүд болчиход байна шүү. Тийм учраас нялхсыга яаж амар хүч төр хилж дээ нэмгтэчүүдээ яаж амар хүч төр хилж дээ. Тэгэхээр эн чин хүн гэдэг чинь бусад байдгаал төрлөөс юугаараа ялгах таахэр оюухан таагаар ялгах. Тэр оюухан таагаар л хайцсан. Мянган сая хуйд ивлээд энэ нэмэргүү тэгтээ бидтрий одоо дээр нь хичнээн тэтгэр хүүхдийн мөнгө өгөөд нэмэргүй юм. Тэгээ бидтрий одоо байгаа нэг юм чи арай өөр болчихчихсон л тоо. Бидтер нөгөө нэг 20 20 дуусар зууны ихэнх үед чинь илүү их байгалийн хүмүүс байсан биз тээ. Нүуд чинь байгалийн биш. Жигэнхэн хүнлэг хүмүүс байсан. За хүнлэг хүмүүс. За тэрний дараа арай нэг тийм диктаторын давар бас нэг 70 жил амьдрууллаа штэ. За одоо болохоор бидтер нөгөө нэг хөгжлийн юунд амьдраад тийш. Бүх юм одоо ингээд гар утсан дээрээс ингэж тэгчлэн мэдээс боллоо. Энэ бол энийг хөгжил гэж харахгүй байгаа. Энэ бол хөгжил биш. Энэ бол зүгээр л нэг технологи хэрэглэгчийн хэмжээнд. Амин сүмсгүүл зүйл болчихлоо тийм ээ. Энэроос амиггүй, оюунгүй, ухамсаргүй. Тэгэхээр хүн яг нөгөө барьж байгаа гар утс шиг амиггүй болоод таахгүй. Яг гар утсан дээр ажиллаж байгаа програм шиг зомби болоод таахгүй. Тэр програм чи энэ апп-ийг ажиллуулах гэвэл тэр апп-ийг л ажиллуулна. Өөр апп ажиллуул чадахгүй шүүдээ. А гих тэгэхээр Да жиид, жиид, алауд, <coughs> no ghaa e no хүн өөрөө e <coughs> <coughs> энэ технологич энэ дагаад амьгуучэд сэтгэлгүйчэд хүнлэг бүс болоод ухамсаргүйчэд авахгүй ном уншихаа байгаа. Тэр ном уншина гэдэг чинь тэр мэдэл олж авахын чухал биш. цаана хүний дотоод ертөнц сайжирчээд. Дотоод ертөнц сайжирна гэдэг чинь хүн гэрэлтдэхээ дотроос. Тэгтэл тэгээд хүнлэг болчихъя. Гэтэл энэ хатуурад байгаа харлаад байгаа энэ нийгэм хүн хоёрыг чи яах юм? Эний чинь энэ тэр тэр архи оюун санаатаа нь харцчихэж тэр дотор нь угийн хатан зөөлөн инэнжин болгож ижл өөрчлөв. Тэгэхээр бид нар ингээд аргаа ятсан нэг юм отогоо өөрсдөө хуурсан ийм ам зогоосан гал унтраасаар гар хэмжээ аваа л авахгүй төрцсгэн. Харамсалтай нь эн чинь 32 жил үрд өгөхгүй байж хэв ч нийгэм улам харахгүй болоод харьгас болоод татуурад хүмүүс чинь зэрлэгшээдий. Тэгэхээр би бол энэнтэй бол олон жил ярьсан яаж нэг засах юм хүнийг ятсах юм төрийг ятсах юм нийгмийг ятсах юм арчлыг ятсах хэвч нэр байгуулах юм. Тэгвэл одоо эн чинь зөв болно. Гэтэл би бол энэ барууны өимиг бол 100% өгсөхгүй. А гэхдээ энэ нөгөө орж байгалийн оршгоны зам ясыг таньяг учраас энэ төгс төглдөртө хүрээгүй хэвчихгүй. А манай монголчууд хоцрогдсон бүдүүлэг юм шиг боловч нөгөө байгалийн оршгоны зам ясыг таниад тэрийг бүх соёлдоо, бүх уламжилдаа, бүх ясцаншилтаа шингээтсэн. Тэр үтгийл эр им хүн болох одоо монгол хүн болох гэдээ бүх төвшөндөг шингээтсэн. Хүмүүшлих юм бүгд. Харамсалтай нь бид энийг алдчихсан. Тэгэхэд баруун нэм оруулж ирээд 70 жил бид төр диктатурын нийгэмд явсан гэж ягна. Би бол үгүй. Юмиг тэгэж бас харлуулж болохгүй. Тэрд бас сайн юм биш. Би бид нар бол засагтаа захиргааттаа зөв нийгэмд л явсан байна. Тус диктатурт яваагүй байхгүй. Би тэрийг одоо нэг юм. Одоо харин би. Яг сайнх шиг л хэлтелээ. Сахилга баттай нийгэмж үүсгэсэн. Тий, тий, тий. Яг үнэ сахилга баттай ят. Диктатур гэдгээр буруу. Одоо харин бид нар чинь жинхэнэ диктатурын нийгэмд яваад гэнэ шттээ. Тэгэхээр миний бодлоор бол энэ гарцсан та төрөө асуулаа ямар шийд үнийхээ зурс сэтгэлдэв. хүнийхээ дотоод ертөнцийнтэй хайрц. түүнээс тэр олон хуйлд үлдрүүлээд олон хүүхдийн мөнгө тэтгэр нэмээд тэр юу ч өөрчлөхгүй. оюун санаанд нь л хандах хэрэгтэй. оюун санаанд нь л хандах хэрэгтэй. өөр хараг. заавал. манай нэг хөдөлгөөлөг манай энд хөрөд өндөрлөх болсон байна. тэгэд эмгтээ хүн байхгүй салбар гэж байхгүй. эмгтээ хөнгөө одоо нийгэм гэж юу гэсэн байхгүй. нөгөө бүрд чинь гоо марл хоёроос л гэдэг шиг. Бүх юм адам яваа хоёр гэхэл ингээд дандаа л эмгхтэй хүн, эргхтэй хүн арга бэлэг ял ингээд бүх юм хосоороо байдаг шиг эмгхтэй өнгө салбар гэж явахгүй. Тэгэл одоо эмгхтэйчүүдийн боловсрол, эрүүл мэнд одоо юу гэдэг чинь тий уул уухад одоо тэр олон хоног ростер ажиллах зөвөө буруу юу гээл олон асуудал сэтвүүд байсан. Нэвтрүүлгийн манд цаг харамсалтай нин байлаа. Тэгэд нэвтрүүлэгтэй манд холбоо одоо асуугдж юмж байгаа асуултууд их юм л та бүхэнд богинохон богино хугацааг өгч өгчйдэг үү? Та бүхэнд нууцгуугаар товчлон товч нь. Яа юуны юм энийг энэ нэвтрүүлг үзсэж байгаа бүх хүмүүс хараасаа Монгол улс эмгэгтэйчүүдийн уруунд тэр байх. Тэгэхээр энэ хүмүүстэй талархая. Энэ бол энэ мартын 8-наар ухаараач, сэхэрич, гомтл гэдгэл янз бүрээр илэрдэг шүү. Нийгэмд янз бүр харагддаг ч магадгүй тийм учраас энийг ойлго. Хоёрдогт бол эмгэгтэйчүүд минь өөрсдөө юу вэ нэгэ хайрал, ихтэлхийн оо амбэрлийн шин болсон Монгол хатд бол дэлхийд ямарч танлал нь бид бол хүн төрөлхтний хүсэмжт эмгтээчүүд, даян дэлхийн хамгийн өр зөүлэн эмгтээчүүд, монгол эмгтээхүний дээд чухал бол эр нөхрөө хайрлсан л тэр чухал бидэг, монгол эмгтээхүний дээд амбиц бол өгтөл үр харам, бусдын дор үрээ орохгүй шүү гэсэн тэр амбиц байт юм аа. Тийм учраас энэ сайхан хатд бол монголчуудаа цаашид сайн сайхан авч явахад гол үүргээ гүйцэтгэе гэж уриалмаар байна. Заав ёола. За миний хувьд бол бас өнөөдөр санквийн салбарт ажиллаж байгаа хүмүүсийн хувьд эмгтээчүүдийг төрөөс дэмжиж байгаа ялангуяа эдийн засгийн ирэх мэдлэлтэй болгох, эдийн засгийг бэхжүүлэх үүднээс шihэл бол манай төрийн банк гэхэд энэ 22-нд дунджилт давхаргыг дэмжих ийм зорилго тавьсан. За түүн дотор эмгтээчүүд зориулсан бас эмгтээчүүдийн зээл гэдэг бүтээгдэхүүн гаргасан. Тэр одоо эмгтээчүүд эмгтээ зэрэглэлтэй, эмгтээ одоо өдрөгчтэй, тийм аж ахуйн нэгж байгуулгуудыг тиймээ зээл таньхлах. Жилийн одоо сарын 1.3% хүртэл 50 хүртэлх сая төгрөний зээлийг 24 сараар олгодог ийм одоо бүтэцт хүн гарцсан явж байна. Энэ бол эмчтэйчүүдийн төрөөс бас дэмжиж байгаа маш том ботлог тийм ээ. За дээр нь одоо сайн баттхан замс ярьла эрдэм доктор. Ер нь бол манай эмчтэйчүүдийн байгуулгаар дамжиж эмчтэйчүүдийн байгуулга бол эмчтэйчүүдийг соён гэгээрүүлэх одоо тий ээрүү үйлгэх зөв байлгах энэ бүх соёнг өргөлэх ажлыг хийдэг угаасаа үндссэн заригтай. Тэгээд социализмын одоо үед бол одоо 90 оноос өмнө үеийн төч төүдийн байгууллагыг төрөөс дэмжиж төсвийн одоо улсын төсвийн 30% өгдөг тим үе байсан хөрөнгө төсвөттэй бүх улс орн баяраа эмэгтэйчүүдийн нийтлэгэр хэвшин төлөө сайн гүйцэтгэх ажлыг хийж эмэгтэйчүүдийг оюунлаг болох гэр бүлийг уламжил шинжлээр нь авч явах тэр боломжийг олгож ирсэн. А сүүлийн жилүүд бол байх болсон шүү дээ. Тэгээ н төрин бас байхгүй хэмжээнд мөнгө төргөж байхгүй хүн хаашаа юугаа хөдлөх вэ? Тэгээ ийм гацсаа байгаа учраас төрөөс одоо энэ эмэгтэйчүүдийн байгууллага маш олон эмэгтэйчүүдийн байгууллага байдаг. Нэгдээл яриаладаг боловч бид нар юун дээр хүч мөхсүү гэхээр зэрэг эдин зэсэг эрх мэтэл дэмжлэгэн дээр очимох стыг. Энийг л одоо сайжруулах сал гэж үзэж байна. Тэгээ нийт одоо эмгтээчүүддээ энэ эмгтээчүүдийн эрхийн чиглэлээр, гэр бүлийн хүч рхилийн чиглэлээр жинхэнэ Монгол гэр бүлийн нөгөө үнд ц зүйлийг одоо хадгалдаг ийм одоо сайхан баланс сал гэж ингэж сэтгэлдээс үзэж байна. За баярлалаа. За чавдсан толм багш. За миний хувьд бол юу гэж бодож байна гэвэл нээрээл бүх салбаруудад эмгтээчүүд маш том үр үзүүлдэг гэж байна. Тэгвээ бас бүх эмгтээчүүд ихтэй одо өндөр боловсралтай соёлтой их гоё байгаат татны эргэвтэй чудан даралдаг бишэлдэ бас. Тэгэхээр энэ хайрцан гой ойлголт. Эргэвтэй чуд дандаа эмгэвтэй чудыг дарал залогоод байгаа биш. Эмгэвтэй чуда дутагдал байна аа. Монгол эмгэвтэй чуд болс ёс. Сэ жойга мартсан байна. Хэвтерхи мэдээллийн юунд автж байна тийм э гадны дотны зүйлийг дуурайж байна тэгэхээр би бол багшууны хувьд бол монгол сайхан эмгхтэй дүр төрхө алдахгүй байгалийн орчиндоо маш их өта хүчтэй зөв ёс суртахуuntaа өндөр төлөвшөлтэй оюуны одоо өндөр сэтгэлгээтэй байгсэ л гэж хүсэж байна тийм заав ёо за бодгоом тийм ер нь улс орныг ч өөрх бүлэкчвэ байгууллага хамт олон нэгчвэ ингээд нэг амьд оргинизмийн бие махбодоор төсөөлөх юм бол толгой нэрхвэн зүрхн имхвэн тэгэхэр нөгөө таласаа имхтэй хүний хөвлөед эрэхтэн имхтэй ямарч хүн бүрэлдэж төрдөг өөрөөр хэлбэл юу л их гэж аа гэхээр имх хүний оюун ухаан имх хүний хайр хэмрэл дотор эрэх хүн хүүхдтэйгээ өрх гэртээгээ улс төр улстайга бүгдэрэг багддаг тэгэхэр имхтэй хүн ямар байна тэр эрчүүд тим байдаг имхтэй хүн ямар байна өр хүүхдүүд тим байдаг имхтэй хүн ямар байна өрх гэрн төр улсын тим байдаг тэгэхэр Үнэхээр манай 30 жил манай одоо амьд зуулгын төлөө нийгмийн тогтолцоотойгоор манай эмгэгтэйчүүд бол, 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 бол. Үл, тэр хатан ухаантам агуу их Монголын аттийн хойч ү гэдэг тэр төвчнэсөө доошо буус гадаа гарч ирвэл гэрт орж ирвэл зарц боллоо болоод энэ нь болвол ирчүүдтэй нийгэмд хүндлэгдэх тэр хүндллийг өөрөөр ихгүй хүндлийн татдаг хайрын татдаг тэр сайхан эм амьмч анаруудаа их алдсан mm -hmm. тэрнтэй холбоотойгоор ирчүүдтэй үнэлэгдэх үнэлэмж нь унаж хэрсэн ингээд энтэй холбоотой өнөөдөр нийгэмд гадлагддаг нийгмээс одоо тэгш харилт заа авч чадахгүй байх хүртеэнчтэй авч чадахгүй байх ийм асуудлууд бол үүсэж байгаа. Тэгэхээр би сорготон би хатны нэг үгээр хэлیں энэ нэвтрүүлгээ үзчих олон монгол эмгтээчүүд бас нэг юм сэхэрэх байна. Хааны тухайг өгөхөд хатан дагалтдах нь зүг хүтний тухайг өгөхэд ухаан дагалтхан зүгэж эцээц төр уусч байна уу төр засагч байна уу гэр бүлч байна уу хамт олонч байна уу хов хүнчэн оюун ухаан л авч яваа. Тэр оюун ухаан эмгхтэй хүнээс ихтэй юм шүү. Оюун ухаан ямар вэ? Тэр төр уус тэр ард түмэн тийм л байдаг. Тийм учраас манай эмгхтэйчүүдийн оюун ухаан уртслагдах хатхан гэргийн ухаан хат ухаанда хөрөх цаг болцсон. За баярлалаа. Ол олон эмчлээчүүдийн эрхийг хамгаалах өдөр удахгүй 3 сарын 8-нд болох гэж байгаа. За энэ өдрийг тохиолдлон бид өнөөдөр эмчлээчүүдийнхаа нийгэм тулгамдж байгаа асуудлууд, за оюун санааны одоо ямар тоо хүч хэрэгтэй байгаа талаарх юм хуу нэг оюунлэг хилцүүлгийг бас хийхийг хүслээ. За манай хилцүүлэгт хүрэлцэн ирсэн та бүхний цаашдын ажлуусд өрөх гэрээ авч явах, өндрийг хөвг үүрэг хариуцлага чинь өндөр амжилт хүсье. Манай хилцүүлэгт соёнг гейрүүлэгч телевизийн үзгийн байгууллагч соёнг гейрүүлэлэх нар клубын тэргүүн хишигсүрэн за мөн нийгмийн ард Монголын эмгэгтэйчүүдийн холбооны дижийн ерөнхийлөгч Монголын эмгэгтэйчүүдийн холбооны өдөртогц зөвлөлийн гишүүн төрийн банкны хилцэн зөхирл амглан за мөн монгол усын их сургуулийн хуульч сургуулийн багш монгол усын их сургуулийн ахмад багш ажилтны нэгдсэн холбооны тэргүүн хуульч өмгөлөгч явдсан тулам за мөн монгол суу ухааны академийн ерөнхийлөгч батхт гонор оролцлоо анхаар үнэ үзэгч та бүхэнд баярлаа сайхан амраарай баяр тань you mm -hmm.